байсан аа. Мөрийн хөтөлбөрийнхөө хүрээнд та бүхнийг сайн ажилна гэж итгэж байгаа. Монголын ард түмэн мөрийн хөтөлбөрийг чинь шаардна. Та нарыг дэмтсэн биш, та нарыг мөрийн хөтөлбөрийг дэмтсэн. Тэр дотор уул уурхайн баялагийг ард түмэндээ ашигтай болгоно, үрдүнтэй болгоно, уул уурхайн баялагаараа ажлын байр бий болгоно, өрөө дарна гэдэг л ийм мөрийн хөтөлбөртэй. Та нар болон бусад бүх намууд л ер нь Монгол орондоо энийг ярьж байгаа. Сонгуулийн үеэр 49-51-ийг их ярьсан, 49-51 оюу толгой дубан гэрээ гэх ярьсан. Одоо оюу толгой дубан гэрээ гэдэг нь буруу болоод, буруу гэрээ хийчлээ. Хүмүүс нь одоо шоронд орох гээд одоо явж ах шиг байна. Энэ доктор бүтэц бүрэлдэхүүн дээр яг оюу толгой дубан гэрээ, энэ уул уурхайн гэрээнүүдийг сайжруулах, засах, залруулах гэдгийг хар толгойгоор яг хэн хариуцах вэ? Энэ бүтэц бүрэлдэхүүн дээр яг одоо эзэн биетэй тэр яам хариуцнаа, тэр сайд хариуцнаа, эсвэл ерөнхий сайд хариуцнаа гэдгийг би сонсхойг хүсэж байна. Хоёрдугаарт хамгийн чухал зүйл бас гурван талд хилцээрийг хүчтэй байлгаж ийж, гурван талд хилцээрийг шин шатнд гаргаж ийж, засгийн газар бяр орно. Энэ бол одоо хүн төрөлхтний төрийн маш том олд амжилт шүү дээ. Бизнес эрхэлж байгаа байгууллагуудыг одоо Сингапур бол үйлдвэрчний үйл ажиллагаа хэлтэй холбоогоо сайд нарынхаа кабинеттэй оруулдаг. Мэдээж би тэг гэж хэлээгүй л дээ. Тэр төвшөнд оруулж ажилладаг. Гурван талд хилцээрийг шин шатнд гаргахын тулд ямар зорилго зорилтууд тавьсан бэ? За, гуравдугаар миний асуулт бол 30 тэрбум долларын үрийг одоо энэ өрчөө одоо үрийн дарамт бол одоо төсөвдөр маш хэцүүтэй орж ирж байгаа. Энээс болж ажлын байр нийлүүлэх, ажлын байраа бий болох, үйлдвэрлэлээ хөгжүүлэх гээд жижиг дунд үйлдвэрлэлээ дэмжих гээд олон гацаатай асуудлууд үүсдэг. Үрийг хэдий дарах уу, ямар зорилго зорилт тавьж байгаа вэ? Энийг яг хариуцж байгаа эзэн яаман хэмбэ? Нарийн яриад бол улсын их хурлын дэргэд юм уу, засгийн газрын дэргэд өөр засгийн газар өөр их хурл ажиллаад байгаа юм шиг оюу толгой дубаа ярьхлаар л бүгдөө чимэг болчихдог. 49-51% ярьдаг, их хурлын тогтоол гаргаад байдаг, засгийн газар дээр очиод бас хүч нь хүрдгүү. Энэ асуудал дээр эзэн бий, хариуцах эзэн, үр дүн, хугацаа нэгэнт бүтц бүрэлдэхүүнээ ярьж байгааг хувьд хариулж өгөөч. Хоёрхон сайд хөрсөх асуултанд хариулна. За, баярлалаа. Ер нь уул уурхайн баялагтай газар шоронд эзэн байх явдлыг хөрсөхийн засгийн газар өнгөрсөн 3 жилийн хугацаанд бас чадгадах хэмжээнд явуулсаа. Шаарлалтад орд газруудаа бид буцааж авч ард түмнийхээ өөр ширийн дэглэх ажлуудыг зохион байгуулж байгаа. Цаашдаа энэ чиглэлээр бид нэлээд хариуцлагатай ажиллана гэж бодож байна. Энэ болонгой одоо энэ байгалийн баялаг орд газрууд хууль бусаар алдагдсан, хууль бусаар олигархуудын гарт очсон, хууль бусаар байдсан нөхдүүдтэй бид нар хариуцлага тооцож ажиллаж байгаа. Энэ дээр бол би ерөнхий сайдын хувьд улам хатуу байна гэж бодож байгаа. Энэ байгалийн баялаг бол Монголын ард түмний баялаг болохоос 1-2 хэсэг 3 хүний баялаг бишээ. Энэ газар нутгийн баялагийг бидний өвөгдөд халуун ам бүлээн цусаараа авчирсан бидэнд өвлүүлж үлдээсэн юм. Тэгэхээр учраас энэ байгалийн баялаг бол ард түмний өмч байх ёстой. Ард түмэн ижил тэнцүү хүрдэх ёстой гэсэн философитой хүн би. Энэ философи би цааш нь үргэлжлүүлнэ. Хүндрэл бэрхшээлтэй олон асуудлууд тулгарч байгаа. Улс төрийн банк санхүүгийн хууль хүчнийх нь нийлсэн юм мафинууд байгаа. Өнөөдөр ч энэ дотор зарим хүмүүс суудагч байгаа. Цаашдаа ч шалах хүмүүс зөндөө байгаа. Засгийн газар бол гэмт хэрэгтэй тэмцэх субъект. Би бол цаашаа гэмт хэрэгтэй бол тэмцэнэ гэж бодож байгаа. Тэмцэнэ. Шалах хэстэй хүмүүсээ шалгана. Шалгалт цааш нь үргэлжлэнэ гэж бодож байгаа. Энэ ажлын хүрээнд бид нэг алдагдсан уул уурхайнуудаа одоо эргүүлж авах ажлуудыг зохион байгуулж хийж байгаа. Эхнээсээ одоо бас үр дүнд хүрч байгаа. Гэдэг одоо хэлхийг хүсэж байна. Оюу толгой дубан гэрээтэй холбоотой асуудлуудыг засгийн газрын хэрэглэх газар хариуцж байгаа. Ажлын хэсэг байгуулагдсан. Ажлын хэсгийн дарга нь оюу эрдэн дарга ажиллаж байгаа. Ер нь одоо манай улсын маань ингээд түүхийг хараад байхад засгийн газрын хэрэглэх газар бол их гол асуудлуудаа авч явж ажиллаж ирсэн юм билээ. Энэ нь ч бас социализмын үед ч хэрэг болж ирсэн, босод үе ч гэсэн одоо ажиллах үедээ энэ хэрэглэх газар гол юмнуудаа зангидж энэ улсынхаа галзуухан болж ажилладаг байсан газар.
Тэр утгаараа ч гэсэн хөгжлийн бодлого төлөвлөлтийн асуудал үндэсний хөгжлийн газрын асуудлыг одоо бид хэрэглэх газрын харьяанд авчирч байгаа. Хэрэглэх газар дээр гол гол бодлогоо боловсруулна. Ягандуутайгаа ажил төрлийнхөө уялдаа зохион байгуулна. Хэрэглэх газрын дарга хэрэглэх газар бол одоо улсын хэмжээний бүхий л одоо ажлуудыг уялдуулан зохион байгуулах үүрэгтэй манай улсын маань ганц галзуухаа. Энэ галзуухнаас олон зүйлүүдийг салгаж янз янзын байдлаар босод руу одоо албан тушаалын оронтой гарах гэж ажил төрлийн оронтой гарах гэж олон газар руу шилжүүлсний харгаагаар энэ улс бодлого зохион байгуулалтгүй болсон. Тийм учраас төрийн зохионы төв байгуулах болох энэ хэрэглэх газрыг одоо бэхжүүлэх зүйлдээ энэ дээр гол асуудлуудаа байлдаж зангидж төрийнхөө ордон сууж ажиллах нь их хурлын гишүүд ч гэсэн одоо хэрэглэх газартаа холбогдож ажиллахад амар хялбар болно. Тийм учраас улсын ерөнхий сайдын хувьд би хэрэглэх газар дээр нэлээдгүй ачаалуудыг авч байгаа. Энд ч нэг гол бодлого боловсруулах, хөгжлийн бодлого төлөвлөж боловсруулах, үндэсний хөгжлийн газрыг ч одоо хэрэглэх газрын дэргэд авчирч байгаа. Энэ ажлуудыг зохион байгуулж байна. Улсын маань гадаад дур 30 тэрбум байгаа. Тэрний 7.2 тэрбум нь засгийн газрын өрөө. Засгийн газрын өрөө. Бусад төрлийн засгийн газар мэдхгүй. Хувийн компаниудын тавьсан өрийг мэдхгүй. Тийм учраас Монгол улсын засгийн газар өөр дээрээ авсан өөр ширээ дарахын төлөө бүхэл боломжтой ажлуудыг хийж зохион байгуулж өнгөрсөн хугацаанд одоо 8 раундын 2.84-ийн өр ширээ дарж барагдуулсан. Зарим хоолойдоо тавьчихсан утга болсон бондын өрнүүдийг бид тодорхой хугацаагаар хойшлуулж хүү багтай бондуудыг олж авсан. Цаашдаа ч гэсэн ийм байдлаар дарна. Тэрнээс үүш энэ өрнүүдийг бол улсын төсвийн хөрөнгөөр дарна. Зоригөө сайд нэмэлт. 1 минут. Ямар ч засгийн газар ямар ч ерөнхий сайд гарч ирээд би энэ өрн дээр бол одоо бүх өрийг дарж барагдуулчихна гэж хэлж чадахгүй байх гэж бодож байгаа. Тийм учраас бид нар боломжийнхоо хэрээр дарж явж байгаа. Ирэх 4 жил бид нар 2.9 тэрбум төгрөгийн долларын өр шир барагдуулах хэрэгтэй. Энийг бид нар улсын төсвөр хийж чадахгүй. Одоо бид нар аль болохоор одоо хөнгөлтөө бонд олох одоо хөрөнгө мөнгө олох ийм л ажлуудыг л энэ 4 жил зохион байгуулж шинэ шүү дээ. Энийг бол одоо манай улсын хурлын гишүүд манд бүгдээрээ сайн ойлгож байгаа гэж ингэж бодож байна. Бидний зовлон бол бидний зовлон. Та бидний зовлон. Энэ парламент сууж байгаа бүх гишүүдийн зовлон шүү. Энэ улсын зовлон бол. Энэ ажлыг урд нь хийж байгаа хүмүүсийн дотор сууж байна. Одоо хийж байгаа хүмүүс нь сууж байгаа. Цаашдаа хийх хүмүүс ч дотор сууж байгаа. Тийм учраас энэ улсын өр ширдтэй холбоотой асуудлууд, энэ улсын санхүү эдийн засгийн холбоотой асуудлууд бол та бидний хамтын одоо хийсэн ажлын үр дүн. Бидний гайч байгаа энэ дотор гавья бүтээлэн ч байгаа. Тийм учраас хамтдаа энэ хариуцлагыг үүрнэ. Энийг хэлье. Өр ширийн асуудал хүнд байгаа. Хүнд байгаа. Ирэх 4 жил бол хүнд 4 жил. Сайхан 4 жил биш. Би одоо гүшүүдэд дахиад хэлье. Энэ ирэх 4 жил бол эдийн засгийн хувьд маш хүндрэлтэй 4 жил. Тэг хөл дээрээ сөхөрчлөгөө бид нар босч гарч явах хэвээр. Томоохон томоохон бүтээн байгуулалтуудын ажлуудаа эхлүүлж хийх хэвээр. Үүний дагаад ажлын байрууд бий болчих. Төрөн Ганбат гүшүүн бас асууж ийлээ. Энэ эртний үйлдвэр, энэ төмөр зам, энэ авто замын том төсөл хөтөлбөрүүд байна. Улсын хэмжээний олон улстай хамтарч байгаа төсөл хөтөлбөрүүд байна. Энийг бид нар хурдтай явах явуулах хэвээр. Засгийн газар бүх ажлыг хариуцаж бүх хүмүүсийг ажлын байртаа болгож чадахгүй гэдэг үнэн. Тийм учраас одоо хувийн хэвшил бизнес эрхлэгчдээ бид нар дэмжих хэвээр. Дэмжихийн тулд том төсөл хөтөлбөрүүдийг хөдөлгөдөөж энийг дагсан бизнесийн орчныг одоо бид нар бий болгохгүйгээр цааш нь явахгүй. Нөгөө талдаа бол экспортын чиг баримжаатай үйлдвэрүүдийг бид нар бий болгочоод энэ уул уурхай дээр нь хөдөө аж ахуй газар тариалан гэсэн энэ хоёр том тулгуур хоёр